Хойд. Тэ хойд жисэн штэ хойло одоо Андуу Сити Улаанбаатар Ситиг очоод SV Falcons чууд ахарчива. Бараг 13 4-анд сор ирчихсэн баг шүү. Тгий санагдаж байна. За тэгээд эсчмиг зүв системтэй тэгэл 3 дахь нэмэлт нь бол болж байна. Мөнх Эрдэнэ орон дэх тоглогч шиг үнэлтэй үг тий. Нэг хамгаалаг Улаанбаатар Сити ч нэг хулбан нүүр гэсэн. Нөгөө хуран хамгаалагч тоглолт өгч хэдэн бол тэрний хуран хамгаалагч нь Ростислав. Нэгтсэн. Нэгтгэн юм тодорхойлсон байсан бэлтгэл сургалт хийж исэн гэж болов. Отон байх зүйлсч бол хэлж байсан. Аа бэлтгэлтэй хийж байгаа. Тэгээ одоо 2 дугаар хасаа савар багта ондаа гэж ирдсэн. Тэгээд нэг цом байгаа. Нэг төлөлт. Өөрөс аражлын стейтлэг рүү орж боломжтой л гэсэн үгтэй юм. За ийм улс улт шиг инфлиг тоглолт ер нь хэвчээдтэй тийм. Одоо нэг сая төрөөний бас өмнөх тоглолт нараа гэж хэлсэн буруу үйл төр болсон юм шиг тийм тоглолт нь хэвчээс юу харагдахгүй. Яг их. За жилийн цэцлэг одоо ир гүйцэтгсэн. Орж ирсэндээ ийм бүмгийг аюулгүй болгож байна. Дэлгөө. Ийм. Асин дэмж үз. Хай дамжуултууд. За хаширт уус олд явсан. Аа дамжуулт амжилтгүй. Алим зум акол өмгөлсөн. За бомбог алим мууршуулж байна. Бүгд яг шаруул зөвхөж байна гэж яг За 2 дугаар үед нь усагийн дээр их хамгийн гүсэн амжилттайс өөрөөр Falcons орог боломж үүсгэсэнгүү. За Дэвид их гадуур л зөвлөсөн л та. За Андуу Сити SV Falcons гэсэн гурмаг оноо 15-15 бол гэсэн яг энэ үедээр дуусвал. За за хамгийн дөрөвд баян жаргал сууж байгаа нь бол дарагдах юм да. За ингээд тоглолт бол нэлээд ширүүхэн эрчмийн Андуу Ситигийн бөмбөгийн тоглолтод орж байгаа юм байна. Я намжил тургшээ усан алим урдуур нь яваад орсон алим ажигхан шугам. Тахад ажигхан шугамдэр сүмбө тоглолтнор урсан. Үүсгэд чөө 10 болдгараад орсон. Үчтэй өшгөлтөр урагшсан. Тэм учраас одоогийн уралдаан дамжинууд бол та шахуу хуваартай бол явагдаж. Төгөлдөр өмгөндөр өрөөд ирсэн байна. Төгөлдөр бөмбөг тоглолтонд орно. Чөлөө цохилтоор 16-гийн талбараа өмгөөг мөнхөрдөн цогсон алим хаа. Бөмбөг алдсан. Энхөл бөмбөг алдагдлаа. Эрчмийнхээ эргээд автлахан дайвлаа. Цааш нь ажилт өнгөсөн. Сая ирсэн. Энэ жил ирсэн. Янаас дамжуулдаг ажигшин хажуугаас хөндлөн дамжуулалт явууллаа. Мөргөлөө татаад өглөө мөнхөрдөн хамгаалагч урдуур нь орсон. Өртөр аваарай. Явж иж дэйдлиг рүү олдо. Эргэжл орж ирвэл олдо. Хуучны баг болдо бас. Бүөр нь хайчихв. Тийм ямар гой хууралтаар дамжуулагч аа. Иг мандах бөмбөгтэй. Алим Цумакол эсрэг эндээс хөндлөн дамжуулалт ирсэн. Хацаас илүү аадны хөндчихсэн их дутаад багц зүйл бол орхоноос харагдахгүй байгаа их гой дамжуулалт сая. Яг тийм голыг бол 20 саяын гол гэж ярьж байсан шүү дээ. 20 саяын үнэтэй голыг бол. За бөмбөг эзэмшилт талаараа ирсэн.
За нилийн ардуур оржсэн дээ. За андууд цэдэг өмгийг аюултай хүчээс холдуулсан. За 2-1 хайрцаатай тэр тоглолтод хожлыг бол байгуулсан. Тэрний өмнө хангардд өөрсдөө бас 2-1-ээр бол хожигдчихоод. Тэний өмөрсөн өмгийг хаан эрд нь бол маш гоё хаалаа. Яа яа андууд цэдэг гол оруулсан. За мөн хоромхон атлетик 2-0 хоорондоо тарсан бол Улаанбаатар сонирхолтой болголоо. Ялангуяа Японы шигшээг анх удаага Монгол улсад гаруулад байна. Алим өлчөөд 2-ын дулаан байсан байна. Батрын лүүд бол одоо бас байгаа.